Сайн байна хүмүүс, би та нарт одоо хоёр аймар гоё арга зааж өгнө. За, нэг л арга зааж өгөх хоо. Эхнийх нь та нарт нэг юм харуулах гэсэн. Би бараг энэ тоглоомын хамгийн баян хүн болсон байсан. Нэг тоглоом руу орсон чинь миний мөнгө бүр SH тэрнээс S давсан байсан. Тэгээд одоо хамгийн баян хүн дөнгөж Q D болж байсан. Би тэгээд бүр газарсан. Яаж ийм аймар баян болчихоо гэсэн чинь яг үнэндээ юу Aura Farm гээд энэ Bedrock-ийг одоо хүн ч юм энийг хөгжүүлсээр байгаад аймар удацсан юм тийм. Одоо энэний дээвд нь 196 байгаа. Аймар их. Сая 4К байсан чинь одоо шууд 5К болсон. Одоо энэ мөнгө нь нэг ийм ууттай юу нь 999 SH-тэй тэнцдэг гэсэн. За, одоо хоёртой гаргана, энэ шатаар аймар хурдан гүйж байгаа үсрээд ингээд явдсан юм бэ дээ. Тэгээ би өөрөө зохиосон энийг бод. БД гэж биш. Тэгээ ийшээ ингээд гараад инхээр ийшээ ингээд гарч исэн. Тэгэхээр та нар ямар цунами дайрдахгүйгээр Secret Area, тэр аймар аймар area дунд очих боломжтой. Тэр гарч байгааз яа их дончтой. Би бас арай хурдан байна. За, дахиад нэг ордод үзье. За ай, за, та нар яг дахиад нэг гарсан үедээ та нар дахиад хараад. За, гарч исэн хүмүүс. Йой, осод их удтай. Өө. Ямар муухай юм ч сая. Йоо, жоохон ханиад хүрсэн юм шиг. Одоо би та нарт бараг орон дотор босоод бичлэг хийж байна да. Өө, заавал үсрэх хэрэггүй юм байна. Зүгээр гүүгээ шатаараа явчихад бод юм. Одоо энэ дээр удаан явах юм бол илүү гоё юм ээ. Яа, ингээд эвгүүтэд идэв байхгүй юу? Тэгэхээр ер нь бол энэ дээр хурдан явах ямар ч хэрэггүй юм шиг байна да. Зүгээр алхаж бодоо юм шиг. Яа, сэтэрчтэй. За, бүр аймар арийн утсан наа дараа уз. За, уссан. Би юун дээр өө чаас. За, дахиад одоо ганцад удаа турч үзье. Дахиад ганцад энэ хүн яах гэж байгаа юм бэ? Одоо ганцад удаа. Оо, гарцсан. Өө. За. Одоо энэ дээр жоох удаа явна. Я. Я. Энэ дээр дотоо унж чадахгүй. Энэ дээр анхаа би бараг газар. Я. Я. Бас арайт. Үгүй. За, ер нь бол ингээд манай бичлэг дуусч байна. За, ингээд ер нь манай бичлэг дуусч байна. Та нар лайк sub сайн дараа. За, ингээд би ер нь өөрийнхөө YouTube сувгийн зургийг өөрчилж байгаа. Өөрчилж байгаа. За, лайк sub дараа түр баяртай..